багш нь сурагчийн дэвтрийг танилцуулъя та нар. Сурагчийн дэвтэр дээр яг хичээлийнхаа сэдвээр бичнэ. Өөрийнхөө нэрийг бичнэ, хичээл заасан багшийнхаа нэрийг тавина тийм ээ. За энэ 6 даалгаврыг боловсруулсан байгаа. Нийт 6 даалгавраа хийхдээ тухайн даалгаврын заавар дээр нь юу хэлсэн байна вэ? Зааврын дагуу даалгаврыг гүйцэтгээрэй. За тэгвэл зааврын дагуу гүйцэтгэж хамгийн доод нь тууц бүр дээр бид нар өөрсөндөө үнэлгээг нь тавина. Тэр үнэлгээг яг хийсэн даалгавар чинь зөв байгаад бид нар бүгд энэ багшихтайгаа таарч явах юм бол тэр үгнүүд амжилтын А ус гэдэг юм байна. Амжилтын А ус гэдэг. За боломж ашиглах уу гэсэн нэг асуулт байгаа биз? Тэрэн дээр бид нар боломжийг ашиглах тийм 2 дүрм байна. Багшин тэр дүрмийг одоо таамагч танилцуулъя. За би өөрөө дүрм 1. Өөрөө би даалгаврыг гүйцэтгэж бусдтай хуваалцах. Өөрөө даалгавар хийгээд гүйцэтгэх юм шиг тийм ээ. За дүрм 2 нь асуудлыг шийдэж чадахгүй бол хуулах эсвэл бусдаас тусламж авна. За хуулах боломжийг яаж авах юм бэ? Багш нь энэ даалгавар боловсруулсан байгаа. Хуулах боломжуудын даалгаврыг боловсруулсан. Энэ би хуулах боломжийг авъя гэж хэлэхэд энэ боловсруулсан даалгавраас тэр боломжийг авсан хүүхэд өгнө. Үүнийгээ өөрсдийнхөө сурагчийн дэвтэр дээр наагаад уншаад даалгаврыг хэрхэн яаж хийх байсныг мэдэж аваарай. Бусдыг тусламж авах хэрэг хажуудаа зэрэгцээ сууж байгаа найзаасаа тусламж авч болно. Энэ 2 боломжийг энэ хичээлийн турш тус бүр нэг удаа ашиглая шүү. Одоо дүрмээ ойлгосон уу? Ойлгосон. Бид нар өнөөдөр хичээл дараа. Бидний өнөөдрийн хичээл маш их олон асуудлууд тулгарна. Энэ асуудлуудыг өнөө 2 дүрмийн дагуу 2 боломжоо ашиглаад энэ асуудлыг бүгдээрээ шийдэх. Бүгд үнцгийг хэд ангилдаг вэ? За өнөр бод тэдрээ багштаа 4 ангилдаг. За тэгвэл үнцгийг юу гэж 4 ангилдаг вэ? Даримаа хэлээрэй багштаа. Дэлгэрмэл үнцэг. Тэгш үнцэг шүү. За буян жаргал хэлээрэй. Чамд. Дорчин хэлэв. Нямгүй хэлдэ. Мохон. Оо ингэж 4 ангилдаг тийм ээ. За. Ийм хэлбэртэй юу байж болох вэ? Хэд зүйлүүдээ өөрсдийнхөө сурагчийн дэвтэр даалгавар нэгийнхаа 1-р хэсгээр нь бичээрэй. Ийм хэлбэртэй юу байж болох вэ? Байшингийн дээр шугам дүрс ширээ. За чин заяа хэлээрэй. Балхуу дүрс. Ууган баяр хэлээрэй. Байшингийн орой шугам зүйл самбар ачуу. Оо ийм олон зүйлүүд байж байгаа юм тийм ээ. Хүн болгон зүйлүүдээр бичсэн байна. За тэгвэл ийм гурвалжин хэлбэртэй олон зүйлүүд байна. Тэгвэл бидний өнөөдрийн хичээл ямар хичээл юм бэ та? За сэнгэрийн хэлний угсааш гурвалжны тухай чанга дээр хэлж байгаа юм. Дашны мэлдээ багштай. Оо тийм. Гурвалжны тухайг бид нар бас гурвалжны тухай өмнө үзчихсэн шүү дээ. Юу вэ? Гурвалжныг яаж ангиллаа? Даримайлтай. Өмнө гурвалжныг талаар нь ангилсан. За одоо өнөөдрийн хичээл ямар хичээл яваа вэ? Тэгвэл гурвалжныг яах нь багш? Гурвалжны Өнцгөр нь яах гэж байна? гурвалжнтай холбоотой. Гурвалжинтай ямар ч гэсэн холбоотой хичээл байна тийм ээ. Тэрнээс гурвалжныг өнцгөр нь гэж хэлж байна. За магадгүй тэгвэл бидний өнөөдрийн хичээл маань гурвалжны өнцгөр нь ангилах. За тэгвэл эвтрийнхаа гадна та хичээлийн сэдвээ бичиж гурвалжин өнцгөр нь ангилах. Ашиглан гурвалжин зураг тайлбарлаа. За тэгвэл хүн дээр нэг гурвалжин зурчих юмсан. Бид нэр өмнө тайлбар. Тэр ямар гурвалжин зурсан бэ? Хүнийг тайлбарлах тийм ээ.
За чанцад одоо мэдэрэй өгч та. Багш би адил талбар олж зарсан. Оо тэр бүрсрээ дээрээ. Би болохоор эцэг талбар олж зарсан. Оо мөр дээрээ. Би болохоор мохоо олж зарсан. За. За одоо ийм гуравчнууд орсон байна тийм ээ. Гуравчныхаа нэрүүдийг тэтэр дээр бичээрэй бас нэг доор. Тав байгаа шүү тийм ээ. Урсан гуравчингаа тэтэр дээр бичээрэй. Ямар гуравчин орсон бэ? Ямар гуравчин орсон бэ? За бичсэн. Самбардоо хараараа бичсэн хүмүүс нь самбар багш нь ямар гуравчин орсон байгаа. За дэлгүүрээ хэлдэ. Адил талбар олж. Хавж билээ да. МНК олж. За тэгвэл бид нар яг адил тал гурвалжин МНК гурвалжин гэсэн. Тэгвэл багш нь өнөөдрийн хичээлдээ өнцгөр нь ангилах гэж байгаа учраас нэг гурвалжин сонгож авсан. Энэ сонгож авсан гурвалжингаа бид нар өнцгөр нь ангилах гэж байгаа юм чинь туршилт хий. Туршилт хийгээд ямар өнцгтэй гурвалжин болохыг яах вэ? Туршиж үзэх юм. Энэ туршилт хийгээд бид нар энэ шугамыг мөн энэ гурвалжингаа ашиглана. За багш нь энэ шугам дээр гурвалжны суурийг шугам дээр давцуулж барьж байгаа. Өнцг нь энэ тэгш өнцөг шугамны өнцгөөс энэ гурвалжингийн маань өнцөг их байна уу, бага байна уу гэдгийг асуух гэдэг тийм ээ. За хараарай багш нь өнцгүүдийг өөр өөрөөр ялгаж тэмдэглэсэн байгаа. Ягаан өнцгтэй гурвалжин хараарай. Өнцг маань их байна уу, бага байна уу? За дахиад улаан өнцгийг нь бас давтуулж тавья. Хэмжээгээ хараад байгаараа та нар өөрсдөө ажиглаад байгаа. Дараа нь асуух гэж байгаа ахна шүү дээ, тийм ээ. За энэ тэгш өнцгөөс шугамны маань тэгш өнцгөөс энэ улаан өнгийн өнцг маань их байна уу, бага байна уу? За тэгвэл энэ одоо ямар өнцгтэй урж юм бэ? Хин их үү? За чанцад одоо хэлээ та. Хорц өнцөгтэй. За яагаад чи хорц өнцгтэй гэж хэлсэн бэ? Яагаад гэвэл тэгш өнцгөөс нөгөө нэг баг өнцөг нөгөө баг хэмнэж байдаг биш үү? За тэгвэл одоо багш нэг өнцгийг яасан? Шугам дээр үтсэнгүй тийм ээ. Гэхдээ энэ хар өнгөтэй энэ өнцгийг бусад өнцгүүдэд давхцуулаад бассан үзэл та. Шугам дээр хэмжихээс гадна ямар тааж байсан хэмжсэн өнцг маань хурц өнцг гэсэн. За хэмжээгээрээ ямар байна? Ижил байна тийм ээ. За мөн адилхан ягаан өнцгтэй бас давхцуулж үзье. Хэмжээгээрээ ямар байна уу? Ижил байна. Тэгвэл энэ хэдэн өнцг нь хурц байсан бэ? Сингүнээд 3 өнцг нь хурц байсан байна тийм ээ. Тэгвэл өөрсдийнхөө одоо даалгавар дээрээ хоёр дээрээ хурц өнцөг гурвалжин зураг хараа. Даалгавар хоёр дээрээ хурц өнцөг гурвалжин зураг. Язсан юм байна. Тэгээд яагаад хурц өнцөг гурвалжиныг нэрвсэн бэ гэдэг хоёрдугаар даалгавраас хамт бичээрэй. Яагаад үүнийг хурц өнцөг гурвалжин гэсэн бэ? Зарим хүмүүс нь самбар дээр байж байгаа зүйлийг зургийг хараад ажиглаарай. Өөрөний бидний хийсэн туршилтыг багшнаас самбар дээр хэлсэн байна. Шугамаар хийсэн зургийг гаргасан байна. За хариулах юм байна уу? За ирдэнэ. 90 градусаас За баг зөвхөн гурвалж нэг. за өөр хэлэх юм байна уу? За бичиж. За бичсэн хэдий явах та. 3 өнцөг гурвал авах. 3 өнцөг гурвал авах байсан учраас ямар гурвалж гэсэн? Ямар гурвалж гэсэн? Хорц өнцөг гурвалж. Хорц өнцөг гурвалж. Бид нар хорц өнцөг гурвалж гэдэг зурсан уу? Зурсан. За үнэхээр хорц өнцөг гурвалж гэдэг маань ямар гурвалж гэдэг юм бэ? Самбардаа хараарай. Өнцгүүд нь хурцаар 90 градусаас бага хэмжээтэй байх гурвалжныг хурц өнцөг гурвалжин гинэ.
За тэгвэл энэ самбар дээр хилтэнтэй адилхан тодорхойлолтоо бичсэн энэ 6 зурсан хүмүүс амжилттай аагаан тэмдэг дээрээ боломж авсан хүн байхгүй байсан тийм ээ. За тэгээд дараагийн даалгавар орох дээр дараагийн даалгавар. Тэгшүүцэд гурвалжин гэж ямар гурвалжин хэлэх юм ба тэгвэл ямар гурвалжин тэгшүүцэд гурвалжин гэж хэлэх вэ? За чиний бодлоор аль нэг өнцгөн тэгш байх гурвалжин тэгшүүцэд. За аль нэг өнцгөн тэгш байх тийм ээ бид нар өмнө үздсэн. Нэг өнцгөн тэгш байх юм шиг. За янда цогцол. Өнцгүүд нь 90 градусаас бага байх. Өнцгүүд нь 90 градусаас бага байх гурвалжин тэгшүүцэд гурвалжин гэхүү. За энэ зөв яг гурвал энэс өөрөө харин хэлэх юм байна. Чи заяа. Аль нэг юу өнцгөн тэгшүүцэд үүсгэсэн. За ямар ч гэсэн ачаал чин заяа хоёрын санаа нь ижил байна тийм ээ. Энэс өөр санаатай үсэг байна. Нарбаатар хэлээд байгаа шүү дээ. Нөөний нэг талны 90 градус. За яг нөөний Тэгшиг юу нэ? Гурвалжны маань нэг тал нь яг гэдэг бид нар бас дөрөв өнцгүүд нь байгаа гэсэн чинь яг нэг өнцгөн. Тийм нэг өнцгөн яаж гинэ вэ? 90 градустай хэзүү байна. Тэгвэл өөрсдөө хэлбэр дээр одоо хийчих. Үнэхээр тэр тэгшүүцэд гурвалжин газураа тахтаа. За дагвар гурав дээр тэгшүүцэд гурвалжин газураараа. Яагаад тэгшүүцэд гурвалжин гэсэн бэ? Гэж нэрсэн бэ? Баримаа хийгээд. Баримаа болсон. Тэгшүүцэд гурвалжин яагаад тэгшүүцэд гурвалжин гэсэн тэрнээр би хол боломж байна. Хол боломж авах гэж байгаа юм уу? За тэгвэл энэ яагаад тэгшүүцэд гурвалжин гэсэн тэгшүүцэд гурвалжин маань ямар байдгийг баримаа маань хол боломжийг авах гэж байна. За тэгвэл багш минь бэлэн болсон. Гурвалжин хайжсан гурвалжин үгүй. За тэгээ яагаад тэгшүүцэд гурвалжин гэсэн бэ гэдэг хариулт өгөөний үгээрээ наагаразаа. За хоёроо надад үзнэ. Шогмараа ингэж үзэн яагаад гэвэл өөрөөр хэлбэл нэг өнцгөн гэж үзэж байгаа. Шогмаа ингэж үз. Энд тэгшүүцэд гурвалжингаа тавиад ингэж шалгаж үзээрэй. Өөрөөр хэлбэл энэтэй өнцг нь яаж байна вэ? Гэж шалгаж үзэхээр энэ тэгшүүцэд гурвалжин энэ төгс дээр ингэж тавиад үзэхээр өнцг нь яаж байна вэ? Энэ өнцөг ижил байна уу? Өөр байна уу? Тэгээд тавцуулаад ингэж тавиад үзэхээр ижил. Тийм учраас яаж байна вэ? Тэгшүүцэд. Хэн тодорхойлолтоо унших та аль нэг өнцгөн тэгш 90 градустай тэнцүү хэмжээтэй байх гурвалжныг тэгш өнцөгт гурвалжин байна. За ойлгосноо одоо. За тэгвэл гурвалжнаа минь хүн хаагаад. За өөр хийх. Юу маяг гэдэг вэ? Аль нэг өнцгөн 90 градусаас тэнцүү байгаа учраас тэгш өнцөгт гурвалжин гэсэн. Одоо багш нь самбар дээрээс үзээд үзээ. Тэгшүүцэд гурвалжин гэж ямар өнцгийг гурвалжин хэлэх вэ гэхээр энэ шугамыг ашиглаж байна тийм ээ? Бид нараас ашигласан. Тэгэхээр энэ гурвалжин маань өнцг нь энэ шугамтай яаж байна вэ? Тэнцүү байсан тийм ээ? За. Хэдэн өнцг нь тэгшүүцэдтэй байдаг юм бэ? Өөр хийх үү? Тааж ийх. Аль нэг өнцгөн. Нэг өнцгөн байгаад байгаа юм тийм ээ. Ануучингийн арай жаахан өөр гурвалжин гэж багш тэгшүүцэдтэй гурвалжин гэсэн чинь ануучаа чинийх дээр арай өөр байх юм. Чи юу зурцсан байгаа вэ энэ? Тэгш өнцөг зурцсан байж тийм ээ. Энийг тэгшүүцэд гурвалжин болгоно шүү дээ. Гурвалжин болгож байгаа юм чи гурвалжин маань хэдэн талтай вэ те? 3 талтай. Тэгвэл чи надад гурвалжин болгох хэрэгтэй байхгүй юу? Одоо ойлгосноо? Ойлгосон. За ямар ч гэсэн сая боломж бас ашиглаагүй тийм ээ багш нар харсан. Одоо тэгвэл тэгшүүцэд гурвалжин гэж ямар гурвалжин байх вэ гэдэг тодорхойлолтой бичээрэй аавчаа. За. Хадвал бид нар одоо гурвалжныг тэгш өнцгөр өнцг гурвалжин гэж ангиллаа. Хос өнцг гурвалжин ингэж ангиллаа. Тэгвэл энэ гурвалжин тухайн өнцөг юу гэдэг вэ? Энийг яагаад тухайн өнцгтэй гурвалжин гэж хэлсэн юм бэ? Бодохдоо сайн бодохдоо амтлан цэцэг хэлээ. Тэгшүүцэд шугамар хэмжээд үзэхлээр нөгөө тэгшүүцэд шугамны хэмжээнээс
Нэг өнцгийнх нь хэмжээ их байсан учраас мохон онцгт оролцсон гэж хэлсэн. За тэгэж хэлж юм тийм ээ. Үнээр энэ шугамаар бүгдээ хэмжээд үзгөө. За манайд хин янтаг хэлэх гэдэг тийм ээ. За багш энэ гурвалжингийн нэг өнцгөн дээр нь шугамаа авч давцуул тавья. Өөрөөр хэлбэл гурвалжны суур маань шугамаа давцуул тавихад энэ тэгш өнцгөөс энэ ягаан тал маань яаж гинэ? Илүү их вэ тийм ээ? Үнцгийн хэмжээ тэгвэл ямар байдаг вэ мохон онцгт гурвалжингийнх? Жандан цавсаг гэх юм. 90 градусаас ажин үнцэн 90 градусаас их. За тэгвэл дахиад дараагийн үнцгийг нь үзээд та. За ямар ч гэсэн нэг үнцэг нь 90 градусаас их байна тийм ээ? За энэ гурвалжныхаа тэгш талыг багш нь цэнгэл тал дээр гурвалжны цэнгэл тал дээр давцуулъя. За 90 градусаас ямар байна энэ үнцгээс? Бага байгаа дээ тийм ээ? Бага байна. Бас дахиад дараагийн нөгөө гурвалжныг нь үнцгийг нь харъя. Гурвалжны суур дээр давцуул тавьлаа. Бас энд ямар үнцэг үүсгэсэн байна вэ? 90 градусаас бага байх нь тийм ээ? Тэгвэл хэдэн үнцэг нь 90 градусаас бага байсан гурвалжинд мохон онцгт их бай. Хэдэн бага байсан. Дахиад өөр хин харих номын харагдаа. Нэг өнцг нь 90 градусаас их байсан учраас мохон онцгт гурвалжин гэсэн. Энэ 90 градусаас бага байсан хэдэн үнцэг байсан бэ? 2 өнцг. 2 үнцэг байсан тийм ээ? За дараа үргэлж сайн хариулж байгаа хүмүүс багш нь асуугаад. Тэгвэл та өөрсдийнхээ дэлгэрээр даалгавар дөрөвдөрөө мохон онцгт гурвалжин хайчлаад наагаад яагаад үнийг мохон онцгт гурвалжин бэ гэсэн хариулт өгчээхээр. Чин заяа яасан хариулт? Тэр мохон онцгт гурвалжин дээр бол боломжтой. Бол боломж гарч байгаа юм тийм ээ. Найзаасаа асуухаар боломж байгаа шүү өөр тийм ээ. Бол боломжтой гарч байгаа. Мохон онцгт гурвалжин гэж ямар гурвалжин бэ гэдэг чин заяа асуух байна. Миний гэрээр болсон юм аа чин заяа. За үүнийг уншахдаа ямар гурвалжин мохон онцгт гин? Аль нэг өнцгөн тэгш 90 градусаас их хэмжээтэй байхыг мохон онцгт гурвалжин. За тэгвэл одоо энэ гурвалжин бэлдсэн. Хоёул энийг хэмжиж үзнэ. Тэгээ гурвалжин шугамаар хэмжин шүү дээ тийм ээ. За гурвалжин шугамаар. За чи өөрөө тавиад та. За энэ гурвалжин бид яаж хэмжих юм шиг байна вэ? Жишээ яг тэр өнцгөө давцуулна шүү дээ. Гурвалжны суур дээр яг шугамынхаа нэр дэхийг яг давцуул тавиад. За ингээ өөрөө хэмжихдээ. За одоо яасан? Энэ тэгшийн өнцгөөс чи энэ өнцгийг азраг өнцг гэсэн юм. Илүү гарцсан байна шүү дээ. Аль өнцг нь илүү гарцсан бэ? За тэрийг тэмдэглэж. Энэ тал нь болчихлоо шүү дээ. Энэ тал нь. Аль өнцг нь юу гэсэн шүү дээ. Тэр өнцгийн дэлгэр шугамаа аваад тэмдэглэж гэхдээ аль өнцг нь илүү болчихсон. Энэ өнцгийг бид хоёр сая хэмжлээ. Энэ өнцгийг хэмжээд үзээд за ойлгосноо одоо. За сайн байна. Тэгвэл мохон онцгт гурвалжин гэж энэ гурвалжин гэх энэ дээрээ наачхад тодорхойлолтоор бичээрэй заяа. Тэгш 90 градусаас ихтэй үнцээ мохон онцгт. Өөрөөр хийсэн юм хийх гэсэн багтаа үзмээр хэлээ. Зураг яг бичээрэй. Заавал бичээ шүү. Яагаад үнэ мохон онцгт гэсэн бэ гэдэг нь тодорхойлолтоор бичиж. Багшаас асуух юм байна. Тодорхойлолт нь юу вэ? Нэг өнцг нь яагаад байгаа вэ? 90 градусаас ямар байгаа вэ? Тэгвэл түүнийгээ бичиж шүү дээ. Өгүүлбэрээр гой бүтэн өгүүлбэрээр бичнэ. За тэгэхээр тодорхойлолт таарсан хүмүүс яг үнийг зөв хийсэн хүмүүс амжилттай аваад өгүүлж яваасаа. За хийсэн хүмүүс нь гараа өргөд байна. Бас босод хүмүүсийг хийж хараад. За дорч тэр аль нэг өнцг нь 90 градусаас их байгаа. Тийм учраас ямар гурвалжин бэ? Мохон онцгт гурвалжин. Мохон онцгт гурвалжин. Дашны мэлдээ ямар гурвалжин зурсан багш нь үзье. За аль нэг өнцг нь 90 градусаас их учраас мохон онцгт гурвалжин. За
За өөрөөр хийдүү өөр гэдэг нь мөнх заяа гэдэг юм мөнх заяа. Айсны онцгой 90 градусаас 1 градусаас мохон Оо зүтэй өөр хідээгүй юм. Чойчин сурмаа хэлэх үү? Чойчин сурмаа ямар гурвалжин сурсан бэ нэмэх үү? За 90 градусаас чанга хэлдэ. 90 градусаас Бага өнцгтэй, хурц өнцгтэй 90 градусаас их өнцгийг мохон өнцгтэй. Хоёул жаахан алдаа гарчжээ. 90 градусаас бага өнцгтэй, хурц өнцгтэй гэж хэлсэн байна, тийм ээ? Тэгэхээр 90 градусаас нэг өнцг нь 90 градусаас ямар байгаа гэдэг тайлбар сурмаа. Нэг нь 90 градусаас ямар байгаа вэ? 90 градусаас бага өнцгтэй байгаа, тийм ээ? Хоёр өнцг байгаа шүү дээ. Нэг ингэж үзье. Багш нэгэд давхад одоо дараагийн өнцг чи. Тэгвэл энэ яаж юм бэ? 90 градусаас ямар өнцг? Бага байна, тийм ээ? Энэ өнцг ямар ч гэсэн бага байна. За энийг бас авцуулж үзье. Энэ тэгшүүнтэй гурван 90 градусаас ямар байна? Бага байна. 90 градусаас бага хэдэн өнцөг байна гэвэл хоёр өнцөг байна. Нэг өнцгөө чи өөрөө хэмжиж үзэхдээ нэг өнцгөө өөрөө хэмжтэй. Яаж хэмжтэй багш нь гурвалжнаа яасан. Шугамныхаа өнцгийг гурвалжныхаа өнцгөөр тавиад яах вэ те? За энэ тэгш өнцгөөс одоо яаж юм энэ өнцөг ямар байна? Их байна уу бага байна уу? Тэгвэл хэдэн өнцөг нь их байдаг байна 90 градусаас. Тэгээд бичих хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл нэг өнцөг нь 90 градусаас их байх. Гурвалжин яах вэ? Юу ч хэлээ. Мохон өнцөг гурвалжин гинэ. Одоо хайцсан уу? За тааж хэлээ. Хоёр өнцг нь 90 градусаас бага, нэг өнцг нь 90 градусаас их өнцгийг мохон өнцг гэнэ. Бас их гоё тодорхой хэлчихсэн байна, тийм ээ? Хоёр өнцг нь 90 градусаас бага байгаа. Нэг өнцг нь дахиад өөр хэлдэ. Нэг өнцг нь 90 градусаас их өнцгийг мохон болж байна. Арай өөрөөр бас хэлчихсэн байна. Нэг бас тэгж хэлчихсэн байна, тийм ээ? Дараагийн багш нь одоо самбар талын өөр хэлэх хүмүүс байвал дараагийн хэмжээтэй наваад байгаа гэдээрээ. Тэгвэл за туршилтыг хийсэн тийм ээ? Самбар дээрээс харсан уу? Ханахтад харж юм уу? Харсан. Угмаараа хэмжиж үзсэн үү? Мохон өнцг. Ямар өнцгийг өнцгтэй гараа мохон өнцг гурвалж болмоо хараа. Хин уншиж хөөдөг тодорхойлтыг багштай. Тэгээ биндри уншиж өгөөрэй. Айсны өнцг нь 90 градусаас их хэмжээтэй байх гурвалжиныг мохон өнцөгт гурвалжин гэнэ. Зүйтэй. Тэгвэл мохон өнцгт гурвалжнаа ойлгосноо? Ойлгосон. Чи тэгвэл өнцгөр нь хэд ангилдаг юм бэ? Хэд хүмүүс? Цэнгүнэ гэдэг. 3 ангил. 3 ангилдаг. Юу гэж 3 ангилдаг юм ба? Мөнх сүрээ. Тэгш өнцөгт. За ням сүрээ дээрээ. Хурц өнцөг. Дөлгөөнөө дээрээ. Мохон өнцөгт гурвалжаа. Өсгөөр дээрээ. Мохон Өөр мохон өнцгөөс өөр юу гэж ангилдаг? Тэмүүл хийж. Тэгш өнцөг гурвалжин, мохон өнцөг гурвалжин. Дахиад нэг нь даримай. дэлгэмэл өнцөг. Дэлгэмэл өнцөг гурвалжин гэж хэлбэлээ бид нар чинь. Одоо нэг өнцөг нь үзээд дахиад анх даримадаас сонсож байгаа юм. Хавж өгч. Урц өнцөг. Бүдүүгөдрээр хэлдэг багштай. Урц өнцөгт гурвалжин. Ингэж 3 ангилдаг байна тийм ээ? За тэгвэл та нар одоо өөрсдөө самбар дээрээ хөгс товрууд самбар дээрээ гурвалжныг бүтээгээчтэй ямар гурвалжин гэдэг юм үзэнээр шийдээд Гурцөнцөд гурвалж ийсэн. Ягаад үнэ гурцөнцөд гурвалж ингэсэн бэ? Аль 3 өнцг нь гуруула 90 градусаас бага байсан болохоор. Тийм учраас яасан. Гурцөнцөд гурвалж ийсэн. Уган бай багш нь бүгдээрээс асуух боломжтой байна. За би мохон өнцөд гурвалж ийсэн. Мохон өнцг нь аль нэг өнцг 90 градусаас их байгаа учраас мохон өнцөд гурвалж ийсэн. хэр өнцг нь мохон өнцг нь яг аль юм чи цагаат тусаа багштай 23 тэр мохон зүйтэй. Дахиад өөр
хийх чин заяа дээрээ Би тэгшүнцэгт гурвалжин өсгсөн. Тэгшүнцэгт гурвалжин яагаад нэрлэсний учир нь нэг өнцгөн 90 градустай тэнцүү байгаа учраас тэгшүнцэгт гурвалжин. Оо зүгтэй. Дахиад намын тайлбар дараах. Тэгшүнцэгт гурвалжин яагаад юу аль нэг өнцгөн 90 градустай тэнцүү учраас. Оо зүг одоо би хийсэн зүгтээсэн гурвалжингуудаа дахиад өөрөөр хувиргаараа тайлбарсан. Хүмүүстээ тайлбар дараах штэ. Би тэгшүнцэгт гурвалжин бүтээснийх нь учир яагаад гэвэл 90 градус тэнцүү байгаа учраас тэгшүнцэгт гурвалжин гэдэг. Оо за сэнгүнээ гэж багштай болсон. Сэнгүнээ би мохон онцогт гурвалжин гэсэн. оо Аль нэг яагаад гэвэл аль нэг өнцгөн 90 градусаас их байсан учраас. оо за жамбар гэдэг. Би мохон онцогт гурвалжин бүтээсэн. Яагаад гэвэл аль нэг өнцгөн 90 градусаас их 90 градусаас их өнцөг бүтээсэн болохоор их өнцөг гаргасан болохоор мохон онцогт гурвалжин. За хүрсэн. Миний болохоор тэгшүнцэгт гурвалжин. За Нэг өнцгөн 90 градустай тэнцүү байсан учраас тэгшүнцэгт гурвалжин гэж юмсан юмсан. байдیں۔ Оо зүгтэй. За чансан болон Багшаа би хурцэнцэгт гурвалжин гэсэн. Яагаад гэвэл 3 өнцгөн гурлаа 90 градусаас бага байгаа учраас хурцэнцэгт гурвалжин гэсэн. тэр өнцгөн тэр гурвалж найд үлээ заагадаг ба шүү. Энэ гурвалжин. За хариулаа заагаараа мэдээ гурвалж наа. За Тэгээд дараагийнх нь дахиад тэгшүнцэгт гурвалжин бүтээсэн. Тэгээд энэ нь болохоор аль нэг өнцгөн 90 градустай тэнцүү байгаа учраас тэгшүнцэгт гурвалжин гэж нэрсэн. за өөр Тэгээд дахиад мохон онцогт гурвалжин бүтээсэн. Тэгээд аль нэг өнцгөн 90 градусаас их байгаа учраас мохон онцогт гурвалжин гэж нэрсэн. оо зүгтэй. Чанцад одоо минь хийсэн гурвалжин бүтээсэн гурвалжин багш бүх хүүхдэд бас харуулъя араа. Гурвалжны талуудаа ашиглаад уран гурвалжин бас ингэж бүтээж болж байна тийм ээ? Араа өөр байгаад байна гэхээс тийм ээ бас ингэж бүтээж болох юм байна. За өөр хин тайлбарлах уу? Дайрама тайлбарлах уу? Би тэгшүнцэгт гурвалжин бүтээсэн. Аль нэг өнцгөн 90 градустай тэнцүү хэмжээтэй байх гурвалжны тэгшүнцэгт гурвалжин. Тэр нь боломж ашиглаад ойр татсан юм уу? За сайн байна. Өөр хин тайлбарлах уу багшлаа. Адил нааш нь бүгдээрээ харуулдаг та ямар гурвалжин бүтээсэн байгааг нь харъя та багш. За чойдон сурмааныг тайлбарлаад та хоёул наа гурвалжин чинь. Уган баялаа чинийх гурвалж ирцэн унтсан юм байна та. Бүтээсэн. Тэгээд 90 градусаар бага Хэдэн унтсан юм бэ? Хэдэн унтсан 90 градусаас бага. Оо зүгтэй. За ингээ гурвалжнаа өөр тайлбарлах хүмүүс байна. Саний зүрх тайлбарлая. би хурцэнцэгт гурвалжин гэсэн. Яагаад гэвэл энэ өнцгүүд нь 90 градустай тэнцүү байгаа учраас. Оо зүгтэй. Алтан зур тайлбарлая да гурван гурвалжин надад. Би тэгшүнцэгт гурвалжин, мохон онцогт гурвалжин, хурцэнцэгт гурвалжин гурвалжин бүтээсэн. Яагаад гэвэл тэгшүнцэгт гурвалжин маань аль нэг өнцгөн 90 градустай тэнцүү буюу тэнцүү байгаа учраас тэгшүнцэгт гурвалжин гэж нэрлсэн. Тэгээд мохон онцогт гурвалжин болохоор аль нэг өнцгөн 90 градусаас их байгаа учраас мохон онцогт гурвалжин гэж нэрлсэн. Хурцэнцэгт гурвалжин болохоор 3 өнцгөн гуруулаа 90 градусаас бага байгаа учраас хурцэнцэгт гурвалжин. За явстаа мундаг байна. Бүх хүмүүс гурвалжин бүтээсэн байна тийм ээ? Мундаг байна, сайн байна. Үнээр мундаг байна. За тэгвэл одоо танад даалгавар таваа хараад та зааврыг мачаарай. Даалгавар тавыг хараад. Зааврын дагуу юу вэ? Дурын нэг төс зураарай. Дурын нэг төс зураарай гэсэн тийм ээ? За тийм түүнийг зураад та. За ямар нэгэн төс зураарай. За дайрыг маань зурсан уу? За чимээ. Тэр зурчин бүх хүмүүсийг багшин зуруулчаад дараа нь яах гэж байна? Ангийнхаа хүүхдүүдийг хэн ямар бусдаасаа ялгардаг ямар зан чанартай вэ? Үүнийг яах вэ? Шалгах гэдэг аахгүй юу? За хайр дугуй зурсан хүн байна уу? Би. За хайр дугуй зурсан хүмүүс
байдаг вэ гэдэг. Хайр дугуй зурсан хүмүүс бусдын баяр баясгалан, гомдлыг, харуулсыг адилхан мэдэрч хуваалцдаг. Хүмүүс хоорондоо эвдээ найртай байхад аз жаргалтай байдаг хүмүүс хайр зурсан хүмүүс гинэ. Тэгвэл хайр зурсан хүмүүс яаж гэнэ? Бусдыг эв найртай байхад юмбал дуртай байдаг хүмүүс. Тэр хүмүүс хин юм байгаа. Аль өргөдөө гэж гарыг хараа. За энэ хүмүүс хайр зурсан хүмүүс байна тийм ээ. За гурвалжин зурсан хүмүүс байна уу? Би. За гурвалжин зурсан хүмүүс их олон хүмүүс гурвалжин зурсан байна тийм ээ. За энэ хүмүүсийг ямар хүмүүс байдаг вэ гэх. Өмнө тодорхой зорилго тавьж түүндээ хүрч чаддаг, ирж хүчтэй, чадвардаг, мандайлагч хүмүүс байдаг. Өөрсдөө яасан байх нь? Зорилготой хүрч чаддаг хүмүүс байх нь. Ийм олон хүмүүс зорилго тавиад үүндээ хүрч чаддаг хүмүүс манай гэж байдаг байна. А тэгш үнцэг зурсан юм байна уу? А тэг хин тэгш үнцэг зурсан юм бэ? За тэгш үнцэг зурсан хүмүүс. За хараа тэгш үнцэг зурсан хүмүүс яг бүхэн их сониуч, зоригтой, ярхай зантай, эргэн тайрандаа болдвол бүх юмсыг тусдаас илүү ажиглаж чаддаг хүмүүс байдаг гинэ. Тэр хүмүүсээ хин байна гинэ багш нэг хараад байгаа хин ийм хүмүүс гэдэг. За. Тагууд эрдэхэд зураас зурсан юм байна бас. Гэтэл дахиад гад ингээ зүгээр юм зураас зурсан хүмүүс. За тэр хүмүүс өнөрөө ямар хүмүүс байдаг вэ гэх. Жинхэнэ уран бүтээлч хүмүүс байдаг гинэ. Нээрэнд яг тэмүүлэн бодсон чи яг тийм биш. Санаанд оронгоо хажин сонин санаа үзэл бодлыг нэгтгэн өмнөө байгаагүй цоошин зүйлийг бүтээдэг шинийг санаачлагч хүмүүс байдаг гинэ тэр хүмүүс. Хин яагаад шинийг санаачлагч юм бэ? Харъя багш. Тийм хүмүүс байдаг тийм ээ. За өөр төрсөндөө ороогүй юм байна уу? Ямар төрсөн зураад ороо. Оо тэгвэл чи яаж вэ? Тэгш үнцэгтэй байх нь шүү дээ. Тэгш үнцэгтэй байх. Тэгвэл анууч яасан? Башны хоёр дээр ерөөсөө эргэж хоёрдоо бодлоо бүхиймээ бусдаас илүү ажиллаж чаддаг хүмүүс байх нь шүү дээ. Тийм ээ энэ хоёр. Тэгвэл багш нь өнөөдөр яасан гэхээр энэ хичээл дээрээ хин ямар хүүхдүүд вэ гэдгийг яасан байна? Мэдээд авчлаа. Хин ямар байдгийг мэдээд авчлаа. Тийм ээ та нар өөрсдөө хэлсэн чамтай адилхан хүмүүс бас байх нь шүү дээ манай ингэ тийм ээ. За одоо багшны самбар дээр төрсийг бүтээн. Тэр төрс маань ямар төрс бүтээсэн бэ? Түүнийг ажиллаарай. За энэ төрс маань гурвалжлыг бүтээн багш нь ямар өнцөг гурвалжин байна уу? Түүнийг хараарай. За энэ ямар гурвалжин бүтээсэн бэ? Ямар гурвалжин бүтээсэн бэ? Тэгээ багшаа. За тэгвэл энэ гурвалжнаа бас нэрдээ шүү. ABC За дахин үсгэр гэдэг шүү дээ. Ангар хэлбэг. ABC. Зимнэйдээ ABC тэгшүнцэг гурвалж байна. Яагаад үнийг тэгшүнцэг гурвалж гэсэн бэ доожоо? Градустай тэмцээ. Тийм учраас тэгшүнцэг гурвалж байна. За тэгвэл дараагийн гурвалжныг бас суухыг бүтээхийг хараарай та нар. Бас дахиад багшны гурвалжныг бүтээлээ. Энд ямар гурвалжин бүтээж байгааг хараарай. За нэмсрийч. гурвалжин мохон гурвалжин. Саур. Яагаад үнийг мохон гурвалжин гэсэн бэ? Чааш сурмаа ич. 90 градусаас их өнцгтэй мохон гэдэг юм ярьсан. Хитэн өнцгийг нь 90 градусаас их байсан бэ амгалан цэцгээ? Аль нэг өнцг нь 90 градусаас их тэгээд хоёр өнцг нь 90 градусаас байгаа мохон цэцгээ. За. Жандуу хэлдэг. Жандуу өөрөө хэлэх гэж байна бас. Тэгш өнцгт яагаад гэвэл 90 градусаас их гурвалжин байсан. Их байсан. Болохоор тэгш хурцонцох туулж юм гэж. За. Жандуу нам чаах яасан? Ойлоо хаснаа гарчлаа тийм ээ. Адаа хэн задруулж идэх жандуудаа?
Заяа задруудаа ирчээ. Тэр хот боломж явагдсан шүү дээ энэ дээр. Тэр одоо аль нэг өнцгөн 90 градусаас их мохон их байхыг мохон зүгт гурвалж ингээд. Гурвалжны маань айдныг өнцгөн тийм ээ. Гурвалжны гэдгийг бас хэлээрэй та нар. Заа юу. Гурвалжны айдныг өнцгөн 90 градусаас их байна уу, бага байна уу? За бас дараагийн нэг гурвалжныг нэмтэрээ. За үсгнүүдээ хараараа бас. За энд ямар тэмүүдээ ээ. За тийм нарбат хэлэхөө. Сая гараа өгсөн багш хэлээд байна. Драйв оролцсон болохоор хонцогт гурвалж. Тэгээд 90 градусаас айдны юм уусах үдний 90 градусаас бага ахыг нэг За айдныг өнцгөнгээ бас нэг жижигхэн хандаа гараад ирсэн тийм ээ. Жанцсан совсод хэлээ да. GAI гурвалжин 90 градус гуруула 90 градус бага байгаа учраас хоц өнцөд гурвалж байгаа гэсэн. Юу 90 градусаас бага байсан бэ? Тэрийг тодруулж хэлэх чанцдаг юм билээ. Айдны өнцгөө гурван өнцгөн гуруула 90 градусаас бага байсан учраас хоц өнцөд гурвалжсан. За. Тэгвэл бид нар өнөөдрийн хичээлээр яасан? Гурвалжин өнцгөө хэлсэн тийм ээ. За. Одоо даалгавар 6-аа хийгээрээ зааврыг уншаарай. Даалгавар 6-ийн зааврыг уншахдаа Зөв харилцааны харгалзууд нэг байгаа тийм ээ. асаагаад бичихгүй тавьчихгүй асаа. Хад. Нөөтэй зөв харгалзуудад хооронд нь холбох гэж байгаа учраас тийм ээ. Дараагийн гурвалжин. Айдныг өнцгөн тэгш байх гурвалжин. Айдныг өнцгөн тэгш байх гурвалжин. Айдныг өнцгөн тэгш байх гурвалжин. Өнцгөр нэг их юм шүү дээ тийм ээ. Өнцгөр нэг. Арууд айдныг авах. Айдныг өнцгөн тэгш байх. Айдныг өсөж айдныг өнцгөн тэгш байх. Радио. Түшээд өөрөө тийм ээ. За хоёр талын хэлцүү болохоор яг гоо байх. Хоёр талын хэлцүү юм чинь талынхан чинь талаар нь ангилсан дээрээ явна шүү дээ тийм ээ. Талаар нь ангилсан тийм. Хоёр талын тэнцүү байж байгаа юм чи яах вэ? Хоёр талын тэнцүү байгаа юм чинь. За гойд дэвш одоо дахиад самбар дээрс хийцэн үү? Мод бүгдээрээ яасан хийсэн үү? Одоо самбар дээр бүгдээ тулгаж үзье. За тэгвэл самбар дээр тулгаж үзье. За тэгвэл талууд нь тэнцүү биш байгаа гурвалжин Тэшүүцтэй. илдээ талгууруулж юм гэх юм тийм ээ. За зөв хариулж таарч танартай. Тэгвэл дараагийнх нь багш нэлээ айдныг өнцгөн тэгш байх бол ямар за. Хоёр тал нь тэнцүү байвал ямар айдныг өнцгөн мохой байвал ямар за. Айдныг өнцгөн мохой байвал Мохон гурвалж. бүх тал нь тэнцүү. Тэнцүү тал. Бүх өнцгөн хурцвал за яг энэ бүх хариултад нь хагас хүмүүс байна. Хагасна. Гойд яг минь өгснөө үтцсэн аа. Болж байна. Тэгвэл бид нар өнөөдрийн хичээлдээ юуны тухай үтсэн бэ? Өнцгөр нь хэд ангилдаг вэ? Өнцгөр нь 4 ангилдаг. Өнцгөр нь 4 ангилдаг гэдэг ууган баяраа. Одоо хэлдээ бүгдээр оруулсан. Хэд ангилдаг вэ? 3 ангилдаг. Юу гэж 3 ангилдаг вэ? Мохон гурвалж. Өнцгөр нь 3 ангилдаг. Халаар нь хэд ангилдаг вэ? Халаар нь 4 ангилдаг. За 4 ангилдаг байлоо бас дахиад 3 ангилдаг. юу гэж ангилдаг вэ талаар нь? Илдэг талд гурвалж. Илдэг талд гурвалж.
хажууд гурвалжин байна. Ингээд чи тэр гурвалжин талаар нь ч ангилсан, өнцгөр нь ч ангилсан тийм ээ. Өнөөдөр ингэснээс ойлгоогүй зүйл байна уу? Асуух зүйл байна уу багшаасаа? Ойлгосон уу бүгдээрээ? Үнэхийнхээ хэдэн амжилтыг цогцолсон түүнийгээ үзээрэй. Хичээд амжилттай сайн орсон та бүхэнд баярлалаа.